газраас 2019 оны 8 дугаар сарын 16-ны өдөр Улсын их хурлын өргөн мэдүүлсэн соёлын тухай хуулийн шинжилсэн найрлагын төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийн хэлц хэсэг асуудлыг Улсын их хурл 2020 оны 10 дугаар сарын 21-ний өдрийн хурлаанаараа хилэлцэж анхны хилцүүлэлт бэлтгүүлэхээр боловсрол соёо шинжилх ухаан спортын байнгын хороонд шилжүүлсэн билээ. Боловсрол соёо шинжилх ухаан спортын байнгын хороо 2021 оны 6 дугаар сарын 16-ны өдрийн хурлаанаараа дээрх хуулийн төслийн анхны хилцүүлгийг Монгол Улсын их хурлын чуулганы хурлааны дэгийн тухай хуулийн 39-р зүйл заасан журмын дагуу явуулж дараах санал дүгнэлтийг гарган та бүхэнд танилцуулж байна. Боловсрол соёо шинжилх ухаан спортын байнгын хорооны 2020 оны 3 дугаар сарын 3 дугаар тогтоолоор хуулийн төслүүдийг байнгын хорооны болон нэгдсэн чуулганы хурлааны хилцүүлэх бэлтгэх үүрэг бүхий ажлын хэсгийг Улсын хурлын гишүүн мөгцсгээр ахлуулан Улсын хурлын гишүүн Би Ануужин, Баяр Сайхан, Ган Хуйг, Дамдын Ям, Жаргалма, Ундрам нарын бүрэлдэхүүнтэйгээр байгуулан ажиллуулж ажлын хэсгээс хуулийн төслийн талаар гаргасан саналаа байнгын хорооны хурлаанд танилцууллаа. Байнгын хорооны хурлаанаар хуулийн төслийг хэлцэх үед Улсын хурлын гишүүн Би Баяр Сайхан, Чи Ундрам нар хүүхдийн хүмүүжилд сөрөг нөлөө үзүүлэх контент салбарын яам хэрхэн хяналт тавьж ажилладаг талаар, төрийн захиргааны байгууллагын бүрэн эрхийг эрх үүрэг болгон төсөл тусах талаар хууль санаачлалаас асуулт асууж хариулт авсан болно. Байнгын хорооны хурлаанаар ажлын хэсгийн бэлтгэсэн нийт 78 зарчмын зөрүүтэй саналын томьёолол тус бүрээр санал хураалт явуулсан бөгөөд хуулийн төслийн зорилт тусгагдсан бодлогын асуудлыг зүйл болгон нэмж бүх шатанд соёлын хууль тогтоомжийн хэрэгжилтэнд хяналт тавьж аймаг дүүргийн мэрэгжлийн хяналтын байгууллагад соёлын хяналтын улсын байцагч ажиллахаар түүнчлэн Монголын соёлын давтагдшгүй шинжийг тодорхойлох, хамгаалах хүрээнд төрөөс тусгайлан дэмжлэг үзүүлж соёлын үйл ажиллагааны чиглэлийг зааж, соёл судал, соёлын боловсруулалтын үйл ажиллагааг өргөжүүлж, соёлын үнэт зүйлийн бүртгэл, үнэлгээний асуудлыг зохицуулах, гадаадын хамтын ажиллагааг хөгжүүлэх, соёлын салбар дахь түншлэн соёлын үйл ажиллагааг дэмжих, хөгжүүлэх, соёлын бүрэлдэхүүн үйлчлэгийг нэмэгдүүлэхэд чиглэсэн бүх хэлбэрийг хангасан байх ба оюуны бүтээлч үйл ажиллагаа, санхүүгийн шинжлэх ухаан, технологийн болон хүний эх нөөцийг багтаасан төрийн болон төрийн бус байгууллаг, хувийн хөвшил, иргэний үр ашигтай хамтын ажиллагааг дэмжихэд чиглэсэн мөн хамт өргөн мэдүүлсэн засгийн газрын тусгай сангийн тухай хуульд нэмэлт оруулах тухай, шинжлэх ухаан технологийн тухай хуульд нэмэлт оруулах тухай хуулийн төслүүдийг хууль санаачлалд буцаах тухайлаар саналын томьёолыг хурлаанд оруулсан гишүүдийн олонх нь дэмжиж Улсын хурлын чуулганы нэгдсэн хурлаанаар хилцүүлэх нь зүйтэй гэж үзсэн болно. Монгол Улсын засгийн газраас өргөн мэдүүлсэн соёлын тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөл болон хамт өргөн мэдүүлсэн бусад хуулийн төслүүдийн анхны хилцүүлгийг явуулсан талаарх тус байнгын хорооны санал дүгнэлт зарчмын зөрүүтэй саналын томьёолыг та бүхэнд тараасан болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ, соёлын тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хууль хүчингүй болсон тооцох тухай, ашигт малтны тухай хуульд нэмэлт оруулах тухай, газрын тухай хуульд нэмэлт оруулах тухай, газрын төлбөрийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, гэр бүлийн тухай хуульд нэмэлт оруулах тухай, засгийн газрын тусгай сангийн тухай хуульд нэмэлт оруулах тухай, зөрчлийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, номын сангийн тухай хуульд нэмэлт оруулах тухай, соёлын өвийг хамгаалах тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, улсын тэмдэгтийн хурамчийн тухай хуульд нэмэлт оруулах тухай, хүүхд хамгаалах тухай хуульд нэмэлт оруулах тухай, шинжлэх ухааны технологийн тухай хуульд нэмэлт оруулах тухай хуулийн төслүүдийн анхны хилцүүлгийг явуулсан талаарх боловсрол соёо шинжлэх ухаан спортын байнгын хорооны санал дүгнэлт зарчмын зөрүүтэй саналын томьёолыг хилцсэн шийдвэрлэж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.